Хөрөнгө оруулалт нэрээр луурчд орж ирэхийг үл эсэргүүцдэг хүн. Үндсэн хуулийн 5-4-т Монголын үндсэн хуульд байгаа ч 5-4-т төрөөс эдийн засгийг зохицуулна гэсэн заалт байгаа шүү. Бид төрийн зохицуулалттай эдийн засгт байгаа. Монгол Ардын намынхаа та нар бол социал-демократууд. Тэгэхээр зохицуултгүй байна гэж болохгүй шүү. Төрөөс заавал зохицно. Энийг гадаадын хөрөнгө оруулагч нарт үндэсний компаниудаа үндэсний бизнесмэнүүдэд зүгээр цээжээ дэлгээ тавиад өг гэсэн асуудал биш шүү. Зохицуулт хийн гэдгийг гацаа гэж ойлгож явах юм бол та нар бол эдийн засгийн үндэ ойлгохгүй нь гэсэн үг. Оюу толгойг би ярьдаг. Хизээч Рио Тинто бити одоо Монголд орж ирээ чи гэдэггүй. Монголд орж ирээд та нарын хийж байгаа ажил Монголд ашиггүй байна л гэдгийг ярьдаг. Энийг ашигтай болгооч гэж ярьдаг. Энэ бол хөрөнгө оруулалтын эсрэг биш. Хөрөнгө оруулалтыг хоёр талдаа ашигтай байлгая л гэж байгаа. Үндсэндээ уулынхаа хөрөнгө оруулалт нийт хөрөнгө оруулалтын одоо 72% байгаа. 11% нь худалдаа, 17% нь бусдна гэж байгаа. За нийт хөрөнгө оруулалтын одоо уулынхаа хөрөнгө оруулалтуудын сүүлийн 10 жил 50% нь оюутлогоо гэж байгаа. Оюутлогоо яасан бэ? Супер ловер болсон. Хөрөнгө оруулалт нэртэй ловер. 7 экспертийн шинжээчийн дүгнэлт гарсан байгаа шүү. Өөрсдөө ч хэлсэн. Эн дээр бол бид монголчуудыг холигдсан. Ийм юм болохгүй тул төрөөс зохицуулт хийх ёстой л гэдгийг би хэлж байгаа. Тэгэхээр за би өөрөө хэлээд байгаа юм бишээ. Нам Чомскийн хүртэл хэлсэн байл. Өмнө нь бол хөрөнгө оруулалт нэртэй орж ирж ирэхэд 10% нь спекуляц байсан, 90% нь хөрөнгө оруулалт байсан. Одоо буурал орнуудад орж ирж байгаа хөрөнгө оруулалт нэртэй энэ юмны 90% нь лувер спекуляц. Бүр яг тэр үгээр нь хэлж. 10% нь хөрөнгө оруулалт байна. Болгоомжтой байгаараа зохицуултаа сайн хийгээрэй. Энэ утгаараа зохицуулт байх ёстой. За би асуултууд асууя. Урд нь 13-нд орж ирж байгаа гэсэн асууж байгаа асуулт маал бас байгаа шүү. Нэгдүгээрт. Төслийн 16-гийн 1-1. Заалт нь газрыг 100 жил хүртэл жилээр гадаадын хөрөнгө оруулагчдад ашиглуулах нь хүний амьдралын бараг 4 үе шүү дээ. 4 үетэй тэнцэж байгаа. Энэ хойч үеийнхэнд эрсдэл үүсгэж болох уу? Үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс энэний дүгнэлт гарсан уу? Нэгдүгээр асуулт. Олон гишүүд асуусан учраас би тайлбарлаа яах. Хоёрдугаар асуулт. Төслийн 16-1-2 заалт нь бусад хөрөнгө оруулагчийн бизнес эрхлэх өрсөлдөх боломжийг хязгаарлах нөхцөл бүрдсэн байна гэж би үзэж байна. За би 16-2-ыг уншиж өгөх үү. Чөлөөт бус үйлдвэрлэл технологийн паркт үйл ажиллагаа явуулах, хөрөнгө оруулалт дэмжлэг үзүүлэх, бүртгэлийн болон шалгалтын нэвтрүүлэх, хөнгөвчлсөн гормоор үйлчлэх. Бусад нь яах вэ? Дараагийн асуулт. 16-1-3. Монгол улсад хөдөлмөр эрхлэх гадаадад ажилтныг ажлын байрны төлбөрөөс хөнгөлөх чөлөөлөх. Яг энэ чинь саран гэрэл гүшүүн түрүү асууж ирсэн. 170 тэрбум төгрөг өнөөдөр хөдөлмөр эрхлэлийн дэмжих санд байгаа. Үндсэндээ яг энэ гадаадаас орж ирж байгаа ажилчдыг Монгол ажилчны ажлын байрыг үндсэндээ авч байгаа. Монгол ажилчид чадваргүй байж болно. Хангалтгүй байж болно. Тэднүүсийг дэмжиж, тэднүүсийг чадвартай болох гэж байгаа энэ 170 тэрбум төгрөг алга болох нь. Энэ дээр та нар эрхцүүлэн дүгнэлт гаргасан уу? Яаж дүгнэх вэ? Монгол ажилчид бэрхшээлтэй байж болно. Гэхдээ бүр огт байхгүй бол бид яах юм бэ? Миний дараагийн асуулт. Төслийн 16-1-5 заалт нь хүн ам зүйн бодлогод сөрөг нөлөө үзүүлэх болох юм аа. 1-5-ыг та нар хараарай. За, Шимдэн Хөрөл Баатар сайд хариулна. Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Ганбаатар гишүүний зохицуулт бол байна. Хууль байгаа учраас зохицуулагдаж байгаа шүү дээ. Хуулийн дагуу зохицуулагдана гэсэн үг. Түүнээс биш бүхэн зохицуултгүй гэж ярьж байгаа бол бас биш шүү. Монгол улс хуультай, хуулийнхаа дагуу Монгол улсын эдийн засаг, нийгмийн бүхэл амьдрал өрнөж байгаа. Тэм учраас огц зохицуултгүй болох гэж байгаа юм шиг бас та битгий ойлгоорой. Энэ хууляа ярьж байгаа гэсэн чинь бид нар зохицуултуудаа яаж хийх вэ гэдгийг ярьж байгаа гэдгийг хэлье. Энэ 1993 онд батлагдсан гадаадын хөрөнгө оруулалтын тухай хууль бол газрыг бол 100 жил 60 жилээр ашиглуулах, тэгээд 40 жилээр сунгах гэд ийм заалттай батлцсан юм байл. Одоо яг зарим нэг хүмүүсүүд Хөрөл Баатар хийсэн юм шиг яриад байгаа. Би 1993 онд энэ Монгол Улсын их сургуульд багш байсан. Тэр үед хийгдсэн хууль юм шүү. Тэгэхээр тэрийг дахин хэлж
Харин 2013 онд та бид төр улсын хурлаар хоёулаа хамтдаа гишүүн байж ах үед засгийн газрынх нь ерөнхий сайд нь бол Алтан Хоёг байхад улсын хурлын дарга нь Зэ Инхолд байхад 60 жилээр газрыг эзэмшүүлнэ. 60 жилээр газрыг эзэмшүүлнэ, ашиглуулна гэд оролцсон юм байна лээ. Энэ нь одоо үндсэн хуультай зөрчилдөд байгаа учраас бид нар энэ эзэмшүүлэхийг нь аваа хэрэгтэй. Яг эсрэгэрэн шүү энэ олон моёчдын яриад гүтгээд яриад байгаагийн яг эсрэг зал тэг нь бид нар хийж байгаа. Эзэмшүүлэх гээд оруулаад ирсэн зүйлийг нь бид нар авч хайж байгаа үндсэн хуультай нийцүүлээд гэдгийг хэлээ. Тэгэхээр 2013 онд яаж хилцүүлэг өвж ийж энэ нь орж ирснийг бол тааж санаж байгаа, бий санаа таавар хуйлаа хамтдаа улсын хурлын гишүүн байсан. Тэр залт нь хэвээр явж байгаа. Тэгэхээр таны асуултанд бол Зэнх бол Далтайг нар нэлээд тодорхой хариулт өгөх бах, харин бид нар одоо эзэмшүүлэх гэдгийг нь авч хайж үндсэн хуультай нийцүүлээд авч хайж байгаа гэдгийг бол хэлээ. За ажлын байрны хурамч дээр Ганбатар гишүүн ийм л юм болоод байгаа юм. Бид нар бизнесүүдтэй уулзсан. Уулзаал яг ихний асуудал бол чадалтай болсон хүчин бидэнд болтохгүй байна. Энэ бол бидний өмнө гаргаж ирсэн боловсролын салбарт гаргаж ирсэн алдаа. А мэрэгчлэлтэй болгосон хүчин бэлтгэх чиглэлээр гаргаж ирсэн алдаа ийм л зүйл болсон. Тэгэхээр бид нар авдаг татвараа биш аж ахуй нэгжүүд чадалтай болгосон хүчин олж авах юм боломжийг нь нээж өгч. Өөрөөр хэлбэл татвараа биш аж ахуй нэгжүүдийн өөрсдийнх нь эрхээ ашигт нийцсэн сайн болгосон хүчин олж авах боломжийг нь хангаж өгсөн ийм заалт юм. Татвараа бол сангийн сайд байсан гэл юм л бол татвараа гэл та шүүмжилдэг байсан шүү. Тэгээ одоо эсэргээр нь аж ахуй нэгжд ийцсэн хууль оруулж ирч байгаа шүү гэдэг. За санхүүгийн Ганбатар гишүүн тодруулсан. Эмээ тэр төрөний 100 жилийг бол би таныг оруулж ирсэн гэсэнгүй урд нь ч гэсэн би асууж ясан асуултаа энэ дээр үндэсний аюулгүй байдлын зөвлөл буюу та бид хоёр мэддэггүй тэр шинжээч мэрэгчлэгчнүүд мэддэг усуудаас дүгнэлт гаргасан уу? Олон гишүүд энийг асууж байна гэж би тодруулсан. Хоёрдугаар зүйл гэвэл төслийн 17-1-ийн 4 залтаар аштамалтмын нөөц ашигласны төлбөрийг тогтворжуулах боломжтой байгаа нь бусад уулуурхаан салбарын бизнесийг хязгаарлах ялгуурлалтай байдлыг үүсгэж байна. Оюутлогоо 5%, ГОК 16%. Энийг шийдсэн. Гадны хөрөнгө оруулагч гээд үндэсний компаниудаа ялгуурлаж болохгүй л гэдэг асуудлыг ярьж байгаа. Энэ асуудал дээр би хариулт авах хэрэгтэй байна. Хуулийн үзэл баримтлалын ер нь бол протекционизм гэж байдаг. Манай иргэд өнөөдөр Америк руу, Европ руу, Солонгос руу явж чадахгүй байна, виз гарахгүй байна гэдэг чинь протекционизм. Протекционизмыг муу гэж ерөөсөө үзэж болохгүй. А бид зохицуулт хийж За Жимди Хүрлбаатар шадар сайд хариулна. За 2013 онд ерөнхийлөгч чинь элбэгд орж байсан их хурлын дарга нь инх болд байсан ерөнхий сайд нь Алтайг байхад тэр 60 жилээр газрыг эзэмшүүлж ашиглан 40 жилээр сунгана гэж 100 жил гэдгийг 2013 онд хуулинд хийгээд өгсөн шүү дээ. Тэр үеийн үндэсний аюулгүй байдлын зөвлөл юу ярьж хийснийг би үнэхээр мэдэхгүй. А одоо л үндсэн хуультай нийцүүлээд тэр эзэмшүүлэх гэдгийг хасаж оруулж ирж байгаа. А зүгээр яг эсэргээрэ Бүрлбаатар гэдэг хүнийг хаахын төлөө би бол таныг гэж хэлээгүй шүү. Бусд нь байдаг юм ойчд. Би энийг их хурлын энэ чуулган дээр бид нэг залруулах хэв. Тэр элбэгд орж Зэнх болд Норвийн Алтайг нар юу бодож өөрчлөлт хийж ирсэнийг бол би мэдэхгүй. Тэр үедээ хэрэгдэл хийсэн байлгүй. Тэгэхээр би архиваас тэднийг материал өгөөтгэ гэхэд би хүсэл тавиад тэрийг авчаад би танд тэр үеийн үндэсний аюулгүй байдлын зин зөвлөл ийм шийдвэр гаргахтаа ингэж хандж байсан юм байна лээ гэдгийг бол хэлий цаг татвартай холбоотой зүйлүүдийг би бүх энэ хөрөнгө оруулалтын хуулийн дээрс бүгдийг нь аваа хийцэн. Ягаад гэвэл татвар бол татврынхаа хуулиудаараа шийдвэрлэгдэх хэрэгтэй. Тэгэхгүй бол хөрөнгө оруулалтын хуулийн дээр татврын хөнгөлөлт чөлөөлт оруулчаар нөгөө аж ахуй нэгж тэр хөрөнгө оруулалтын хуулийг хараад хөрөнгө ороод ирчдэг. Гэтэл татврын одоо байцаагч нар оо энэ хөрөнгө оруулалтын хууль бид нэг чухал биш. Бид нэр татврынхаа багц хуулийг харна гэвэл татврын багц хуулийг хараад акт тавьчихдаг. Энэ ч аж ахуй нэгжүүдийг бид нэр хилмигдүүлээд байгаа хэрэг. Хооронд нь хуулиуд нь зөрүүтэй учраас. Тийм учраас энэ татвартай болон амнаттай холбоотой зүйлүүд бол энэ хуулиар зохицуулагдахгүй.
тэр татрын хуулиараа ашигт мал бүлийн тухай хуулиараа зохицуулагдах юм а энд ороогүй шүү л гэдгийг хэлэх гээсэн. За сайн хөвгөн Ганбатар шүү. Практикал шаардлага гэж байна. Энэ дээр 2015 оноос хойш Монгол улсын эдийн засгийн өсөлт гадаадын шууд хөрөнгө оруулалтын урсгалаас хамаарч байгаа гэж. Манай эдийн засгийн бодлого уг нь бусд орны эдийн засгийн бодлого гадаадын хөрөнгө шууд хөрөнгө оруулалтаас шууд хамаарах биш. Үндэсний бизнес эрхлэгчдийн үйл ажиллагаанаас хамаардаг байх нь бидний бодлого. Тэгээд 72% нь уул уурхайгаас хамааралтай гэж байгаа. Уул уурхай үнэхээр жин дарж байгаа үнэн. Өнгөрсөн одоо 90 оноос 22 онд 39.7 тэрбум долларын гадаадын хөрөнгө оруулалтыг оруулж ирсэн байна. Бид 33 тэрбум долларын өртөө болцсон байгаа одоо. Тэгэхээр одоо оюу толгой шиг уул уурхай ихэнх нь байгаа л да 72%. Энэ дээр дүгнэлт хийсэн үү? Энэ дээр одоо яагаад яг одоо эргэцэн усны дүгнэлтүүд хийсэн үү? Яагаад би энийг асууж байна гэвэл хөрөнгө оруулалт амжилттай боллоо. Хагалгаа амжилттай За чимди хурл батар сайд хөрөл. Монгол улсын хувьд бид нар одоо гадаадын хөрөнгө оруулагчдыг хэрэггүй гэж хэлээ хэрэггүй л дээ. Монгол улсад тэр гадны хөрөнгө оруулагч нь ч байг, дотоодын хөрөнгө оруулагч нь ч байг. За чадaltaа Монгол одоо аавын хүүхдүүд байвал гадна гараач гэсэн бус орнд хөрөнгө оруулалтаа хийгээд явг. Хэдүүлээ хүчлээл хөл нийл нийлүүлж ажилламаар байна. Зөвхөн бид нар өөрсдөө хийгээд хаалгаа хаагаад хойд солонгос шиг явж болно л д. Энд энэ ард түмэн бид нараас сайхан амьдралыг нэхнэ. Үр хүүхдүүд нь өндөр боловсролыг нэхнэ. Сайн эрүүл мэнд нэхнэ. Үйлчлэгийг сайхан үйлчлүүлэхийг хүснэ. Хайтаа тавтай орчинд амьдрахыг хүснэ. Бид нар жоохон том хармаар байна. Бүгдийн үүсгэд хэрэггүй. Тэм учраас бид нар ара хөрөнгө оруулагч нар хувийн хөвчлийг дэмжиж Монгол улс өгчнө. Бүгдийн засгийн газар өөр авч бүгдийн хий гэдэг үг бол бишээ Ганбатар гэж. Тэм учраас бид нар энэ улс оронд хөрөнгө оруулалтыг дэмждэг, хувийн хөвчлийг дэмждэг. Тэр аж ахуй нэгж бизнес төрөгдөд боломжийг олгодог юм л байх хэрэгтэй. Ингэжээж энэ Монгол улс хөгжинэ. А түүнээс биш бид нар гой нэртэй одоо тэзүү гой нэртэй судалгаа дүнэлт бүх юм дээр нэгтгэж байж болохгүй шүү. Байгаль орчин гэдэг дараа кофе шопт нэхэд байгаль орчны үнэлгээ шаардж байгаа шүү. Гэтэл тэр зүгээр стандартаар явчих боломжтой. Ингээд ийм нэг дүнэлэлт экспертуудын дүнэлт ийм юм нэгсээр байтал энэ Монгол улс ингэ доошоогоо яваад тэр бизнес эрхлэх хүмүүс ч хаалгаа зүрхэн үхэхэд одоо дуусчихжээ шүү дээ. Ингиж боломгүй байна аа хэдүүлээ. Жохон эргчүүлээ энэ бод. За, Хөрөл Баатрын болгонд байна. Гэшүүн алга байна. Нонцтын Наран Баатар бол жигждийн бачрал шүү. Аа баярлалаа. Монгол төрөнгө оролт хэрэгтэй байна.